улсын хурлаас хууль гэдэг зүйл маань өөрөө нэг хэлбэрийн стандарттай, өөрөөр хэлбэл одоо яаж бичдэг юм, яаж найруулдаг юм, ямар нэр томьёо хэрэгэлдэг юм гэдэг юм стандарттай байхаас гадна тэрний агуулгыг нь одоо тавьсан бас нэг стандарттай байдаг юм байна. Тэгэхээр орчин үеийн одоо хууль зүйн шинжилгээ ухаан гэдэг юм уу, хууль зүйн сэтгэлгээ бол энэ хууль гэдэг юмыг хийж байгаа, баталж байгаа, боловсруулж байгаа хүмүүс бол энэ хэлбэрийн болон агуулгын стандарт гэсэн хоёр стандарттай бол заавал танилцсан байх ёстой гэдэг нэг ийм консенсуст бол ерөнхийдөө бол хүн төрөлхтөн хүртсэн байна. За тийм учраас одоо хууль боловсруулж байгаа гол хуульчид маань энэ талаар одоо өөрсдийнхөө хоримтлуулсан мэдлэгийг жил болгон одоо ингээд энэ орчин үеийн шинжилгээ ухааны ололтод тулгуурлаад энийг жил болгон одоо нөхөн сэлбэж шинэ мэдлэгээр баяжуулж хэрэглээндээ түүнийг оруулж явах явдал бол одоо Монгол улсад цаашид үндэсний эрх зүйн тогтолцоог боловсронгуй болгох хөгжүүлэхэд бол чухал ач холбогдолтой юм гэж ингэж бодож байна. Хууль гэдэг бол зүгээр одоо нэг тийм дураараа биччихдэг ийм баримт бичиг биш. Тэр стандарт нь зөрөх юм бол асар их олон сөрөг үр дагаврыг бий болгож яадаг, хэрэгжилж байгаа, хэрэгжүүлж байгаа хүмүүст одоо ойлгомжгүй байдлыг бий болгодог. Иннээсээ болоод хүний эрх хэрэгжүүлээ хохирдог, буруу зөрүү хэрэгэлдэг ийм олон асуудлыг үүсдэг. Тийм учраас энэ алдаа эндэгдлээс одоо сэргийлэхийн тулд хуулийн төсөл боловсруулж байгаа хүмүүс маань тэр стандартын талаарх одоо мэдлэгээ жил болгон одоо ингэж сэргээж, сайжруулж, хэрэглээд сурч явах явдал бол чухал ач холбогдолтой юм аа. Үүнд л одоо энэ сургалтын зорилго зориулт нь бол оршиж байна гэж ингэж хэлж болно.